Танд өөрийн асуудлаа төрийн болон бусад байгууллагаар шийдвэрлүүлэхэд бичлэн очих боломжгүй тохиолдлууд гарч байна уу? Тэгвэл эргэн танд өөр амжихгүй байгаа асуудлаа өөрийн сонгосон итгэлтэй хүнээр төлөөлүүлэн шийдвэрлүүлэх хууль эрх зүйн боломж бас байдаг. Ийхүү өөрийгөө төлөөлүүлж буй төлөөллийн харилцааг хууль зүйн нэр томьёогоор итгэмжлэл хэмээн нэрлэдэг. Иргэний хуулийн 64-р зүйлд төлөөлөгчийн төлөөлөгч болон түүнтэй хилцэл хийх 3-р шитгэдэд төлөөлөх тухайгаа болон төлөөлөгчийн бүрэн эрхийн талаар амар буюу бичгээр мэдэгдснээр төлөөлөгчд бүрэн эрх олгож болно гэж заасан байдаг. Бичгээр алгасан итгэмжлэл нь дараах шаардлагыг хангасан байна. Итгэмжлэлд төлөөлөгч гарын үсэг зурсан байх, хуулийн этгээдийн итгэмжлэлд эрх баригч гарын үсэг зурж тамх тэмдэг дарсан байх. Хуулийн этгээдийн эд хөрөнгийг хүлээн авах, бусдад шилжүүлэх, захиран зарцуулах эрх олгосон итгэмжлэлд эрх баригчаас гадна нэгтлэн бодогч гарын үсэг зурсан байх. Олгосон он сар өдрийг заах, хуульд заасан бол нотариатар гэрчлүүлэх. Итгэмжлэлийг тодорхой хугацаагаар олгох бол хугацааг заах. Ямар төрлийн эрх олгож байгаагаас хамаарч холбогдох материалыг бүрдүүлснээр та өөртөө орхин альч нотариатчид хандан үйлчлүүлэх боломжтой юм а. Практикт эргээд тэтгэвэр тэтгэмжээ банкнаас авахулах. Үл хөдлөх эд хөрөнгө газар автомашиныг захиран зарцуулах, шүүхэд төлөөлүүлэх, бүртгэлийн байгууллагуудад төлөөлөх, утасны операторудтай харилцах, нийгмийн даатгалын байгууллагад төлөөлөх, өөрийн насанд хүрээгүй хүүхдийг хинэгнэр харгалзаж асран хамгаалуулж гадаад улс руу орон нутг руу өгч явуулах, боловсролын сан төлөөлөх гэх мэт олон төрлийн итгэмжлэлийг нотариатчаар баталгаажуулж байна. Хэрв та гадаадад ажиллаж амьдардаг бол тухайн улсын дипломат төлөөлөгчийн газарт хандаж хууль зүйн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүнээс эрх авсан албан тушаалтнаар дамжуулан итгэмжлэл үлдэх боломжтой. Харин нотариатч ажиллаагүй суманд хууль зүйн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүнээс эрх авсан сумын засаг даргын тамгын газрын дарга нотариатчийн үүргийг хавсран гүйцэтгэдэг. Мөн иргэний хуулийн 64-р зүйлийн 64-ийн 4-р заасны дагуу цэргийн албан хаагчийн итгэмжлэлийг түүний албан хааж байгаа анги байгууллагын удирдлага хориглын итгэмжлэлийг хорих байгууллагын дарга гэрчлэх боломжтой байдаг. Монголын нотариатчдын танхим.